Тэгээ би юм багцаа ёо. Сайн байна уу? Сайн байна уу? Та яг одоо ямар кино үзэхийг хамгийн хүсэж байна вэ? Нөгөө нэг кино театрт гарч байгаа Furiosa байсан шүү дээ. Тэр үед нь үзэж байгаагүй. Тэгээ одоо үзвэл бас гоё байх та. Ladies and gentlemen, start your engines. Back to the Future юм. Back to the Future. А яагаад энэ кино үзье гэж хүсэж байгаа юм? Зүгээр яагаад ч юм бэ? Одоо биш өнгөрсөндөө юм уу ирээдүйд амьдрах нь илүү сонирхолтой юм болов уу? Аа, nice. Look TV та нар ашигладаг уу? Ашигладаг. Тийм, Look TV-гийн премиум багцын купоныг бэлэглэж байгаа юм аа. Урамшуулал явагдаж байгаа. Тэгээ та нөө эрхээ сунгаад юм уу ингээд шинэ хэрэглэгч болоод премиум багцынхан бол iPhone 16, MacBook Air, iPad энэ тэр хожиж байгаа. Тэгээд танд бас амжилт хүсье. <laughs> За, баярлалаа. Яг одоо юу? Тийм. Ер нь Хавтас тэрэг үздэг юм уу? Хавтас тэрэг үү? Аа, нэг нь үзсэн ер нь. Хоёрыг нь үзэж байгаа. Хоёрыг нь үзэж байгаа яа тий. Аа, нөгөө сүүлд HBO-ийн гаргасан Dune Prophecy. If I lose control of Arrakis, the great houses would feed me to the worm. Аймшиг кино. Нэр нэр байна уу? Нэр мэдэхгүй байна. Smile, Smile. Smile. Тий, одоо гарна гэсэн Smile. Хоёр дугаар анги нөө? Тий. Айгуу байлсан мэл шүү дээ. No! No! No, get away from me! What? He was smiling at me. Family Guy. Family Guy? Family Guy. Аа, за. Цувралуудыг ер нь нөгөө Look TV дээр орсон юм сая л үзэж эхэлж байгаа. I need to break into the room of a woman. Giggity. In a nursing home. Potentially giggity. To steal a piece of jewelry. Not giggity, but by the rule of three giggities, I'm in. За, тэгвэл тэрнийгээ ингээд үргэлжлүүлэн гоё үзээрэй гэ. Танд Look TV-гийн премиум багцын эрхийг бэлэглэж байгаа юм аа. Гэхдээ ер нь яагаад Family Guy-ас таалагддаг вэ? хэрэгтэй байх тий. Аа, гоё л. Гоё юм лээ. Өмнө зүгээр зөндөө харж байсан, тэгээд нэг тоодгүй байсан чинь үзсэн гоё лээ. Аа, nice. Look TV жоох ашиглаж үзэж байгаа. Аа, тийм үү. Хавтас тэргийг бас үзэж байгаа. Хавтас тэргийн нөгөө season 2-ын season 1 үзээгүй л дээ. Тэгээд нөгөө хаанаас нь ч үзэхэд зүгээр айгүй аятайхан. Тэгээд season 2 ер нь надад айгүй таалагдж байгаа. Чам детектив талдаа. Аха. Гоё л. Harry Potter. Filthy little mudblood. Foul, loathsome, evil little cockroach! That felt good. Аа, би ер нь бол 10 жилдээ нэг Old Boy нэг л удаа үзчихсэн байхгүй юу. Одоо нэг ахиад нэг том болцсон, эмэгтэй хүн болцсон юм чинь нэг үзчихмээр санагдаад байгаа. Сайн байцгаана уу? Та яг одоо ямар кино үзэхийг хүсэж байна? Кино? Тийм. Харж ирсэн одоо нэг үзчихсэн гэр бүлээрээ гэж бодож ирсэн ч юм уу кино байгаа даа. Сүүлд чи юу байлаа? Оо, нөгөө нэг хүний хүүхэлдэйн кино байсан да. Хүүхэлдэйн кино. Юу лээ арай нэг далай явдаг шүү дээ. Тий, сая одоо нэг нээлтээр ирсэн. Моана юу? А, Моана, Моана. Аа, за. Моана хоёр. You guys, we got this. Whoa, whoa, whoa. Bring it on, Coco. Хай. А, яг одоо ямар кино үзмээр байна? Terrifier. Яагаад энэ киног үзмээр санагдаж байгаа вэ? Сүүлд 1 2-ыг нь үзсэн. 3 нь гарсан бодлоор тэрийг нь Ер нь slasher кино дуртай юу? Цус нүж. Алаан хядаан. Яг уу зөвхөн эхний хоёрыг нь үзсэн бол дээр дараа нь юу болох юм бэ Бас ингээ хармаар байгаад байна тий. Who is this Santa? He's scaring my kid. Yeah, He's scaring me too. Hey, Santa's handing out presents. Та одоо энэ яг одоо ямар цуврал ч юм уу кино үзмээр байна? Одоо Wire үзмээр байгаа. Гэхдээ Wire үзмээр гэж байгаа. Тэгээд Kanye их дуртай болохоор Kanye-гийн гэр бүлийн драма гэдэг Kardashians-ийн цувралыг үзмээр санагдаж байгаа. Nice. Next on The Kardashians. So why don't you just come? Party plane postpartum. I've just been in a funk recently and it's hard for me to get out of that funk. Are you married and we missed it? Well, guess what? Слава пацана. Слава пацана юу? Аа, яагаад үзье гэж бас бодсон бэ? Тэгэхгүй аав гоё гэсэн. Аа, за. What if юм болоо? What if? Аа, за яагаад энэ бас үзье гэж бодсон бэ? Аа, нөгөө нэг нэгдүгээр season ийг үзээд тэгээ мартсан болохоор дахиад үзье гэж бодоод байгаа байхгүй юу? Nice. Every universe is different. Each one unique. Тэгээ бид нар өнөөдөр нөгөө Look TV-гийн премиум багцыг хүмүүст бэлэглээ явж байгаа юм. Look TV-гийн премиум багцын эрх байгаа. За тэгвэл танд одоо яг одоо энэ Look TV-гийн премиум багцын эрхийг бэлэглэж байна. Дээрээс нь урамшууллыг та харсан уу? Премиум багцаа идэвхжүүлнэ шүү дээ. Тэгэх юм бол нөгөө нэг iPhone 16, MacBook Air, iPad энэ тэр хожих тийм урамшуулалд оролцох юм лээ. Nice. Баярлалаа. Юу ч.